За лугаас энэ бичлэг хийж байна. За тэгээ шинэ update гарсан. За тэрийг тэгээд үзнэ. За тэгээд өнөөдрийн бичлэг giveaway байгаа. За тэгээд ийм том Bone Blossom-ийн giveaway 64 триллион. За тэгээд та бүхэн яахаа мэдэж байгаа мэдээж нэгт like бол like дараад subscribe дараад коммент дээр username бичнэ. Yeah. Өмнө нь бол жижигхэн Bone Blossom giveaway байсан. Тэгээ өмнөх бичлэгийн giveaway-ийн азтанг тодруулъя. Азтанг тодруулахаас өмнө хэдүүлээ спонсорт болсон байгаа. Тэр нь юу вэ гэхээр Seller Kira гэдэг page хуудас. За энэ page хуудас нь яадаг вэ гэхээр Grow Garden болон Blox Fruit дээр юм зардаг байгаа. Тэгээ Grow Garden дээр юу зардаг вэ гэхээр мэдээж та бүхэн мэдж байгаа. Grow Garden дээр pet зардаг байгаа. Grow Garden дээр pet болон shackle зардаг байгаа. За тэгээд Blox Fruit дээр бол аккаунт зарна. Тэгээд энэ page дээр ороод like болон follow дараад тэгээд мэдмээ хийлгэж болно, pet авч болно, shackles авч болно. Тэгээд Blox Fruit дээр аккаунт авч болно шүү за. За тэгээд шууд тэгээ бичлэгээ өргөл. За ороод ирлээ. Giveaway азтан тодруулъя. Өмнөх бичлэгийг шууд даръя. За 41 коммент ирсэн байна. За шууд ялагчаа тодруулцгаая. Бүм. Энд Diablo. Аа энэ ч нөгөө нэг Diablo. Энэ ч нөгөө нэг миний бичлэгийн доор дандаа коммент бичдэг нэг хөөрхөн хүүхэд хүү байдیں۔ За тэгээд шууд найз явуулъя. Хоёр хүн байгаад тах юм. Нэг нь настай найз, нөгөөх нь найз биш. За энэ хоёрын тэгээд нэг нь л байх угаасаа тэгээд нөгөөх рүү нэг хийсэн явуулчих. За тэгээд т т т т т т т за бичлэг рүү оръё дөө. Йоо, хин Tranquil Bloom. Би нээрээ map level магас хоёр ширхгийг. Corrupt гэсэн онгож чадаагүй. За энэ update байна да. Хоол хийдэг ээ. За миний нэг хоол хийцэн байгаа. Шил хийсэн. Болцсон байна. За нэг шил хийж өгсөн. За мэ дээр гахаа минь. Оо, адис sprinkler. За энэ л ингэ явна тийм. Хүссэнээрээ хоол хийж болно. Гэхдээ бас нэг өөр нэг хүссэн хоолыг хийж өгөх юм байт юм. Өөртөө зүгээр ямар ч хамаагүй хоол хийж өгч болно. Тэгээд авах юмнууд нь иймэрхүү байна. Тийм нэг иймэрхүү бит мэттэй тийм. Тэгээд өөртөө нэг хоол хийж өгч болно ямар ч хамаагүй. Шөл хийж өгч болно. Тэгээд яг хүссэн хоолыг бас хийж өгөх нэг юу байд юм аа. Тэр нь би харуулна хийц. Йой, Tranquil Bloom хараар би бүр бараг 100 бараг 200 дарсан заяа. Тэгэхэд надад бүр ингээд нэг л Tranquil Bloom онож унж байгаа байхгүй бүр Corrupt гэсэн юм би бүр байхчгүй бүр. Яа тэгээ Corrupt гэсэн юм байвал тэгээд надад бэлэглээрэй. Бэлэглэхгүй байсан ч болно. Зүгээр trade авч болно шүү. Тэ. За map level-ийг авъя. Moon Blossom-ыг авъя. Тэгээ очиод нэг хоол хийгээд өгч. Ice cream хүсэж байна. Энэ би ээж жорыг мэдэхгүй ямар ч нэг байд юм аа. Би нэг харуулна заяа та хэд. Тэр болтол байж байгаарай. За Moon Blossom хийсэн. Дөр Map level хийсэн. Тэгээ өөр юу лээ та. А тий Giant Pine Cone хийсэн. Тэгээд Moon Mango хийн. Тийм үү те? А за болоо юм. За хоол хийж. За одоо ингэ таван байж өглөө. Тэгээ энд нөгөө тэгээ надаа шагнал өгнө тий. Энэ update-ээс гайгүй update лээ. Нэр trade system гарч ирсэн. Trade. Тэгээ trade system гарч ирсэн. За тэгээ нэг gear. За recall аваад. За gear дээр нөгөө нэг trade юм гарч ирсэн байгаа. За тэгээ trading ticket гэдэг юм гарч ирсэн. Нэгээр яг гэхээр шууд нэг хүн дээр очиод барингуутаа нэг хүн дээр очиод дарна. Тэгээ тэр дарсан хүндээ зөвшөөрвөл trade хийж болно гэсэн үг. Team trade. Тэгээ Grandmaster Sprinkler гэдэг юм гарч ирсэн бас. Шинэ sprinkler тэр Gold sprinkler лөө. Тэр мэр чинь их худлаа хэлсэн лээ. Харин энэ Grandmaster тий. Тийм Master нь байна. Тэгээ Grandmaster нь байна. Тэгээ тэгэл энэ дээр хоёр шинэ нэмэгдсэн. Энэ дээр өөр нэм нэмэгдээгүй. Тий. За энэ дээр яг нэг tiny mirror нэмэгдсэн юм байна. Өөр юм нэмэгдээгүй. Pet дээр egg shop дээр бас нэг юм нэмэгдээгүй. Угаасаа тэг ингээл байдаг юмнууд л. Seed shop дээр юм нэмэгдээгүй. Хуучин байдаг нэг elder strawberry те. Тэгэл өөр байхгүй. Тэгээ энэ update-ээс admin NPC дээр аймар болсон. За тэгээд update ер нь бол иймэрхүү л байна. За чи надад нэг 20 32 гэж байна. Энийг би бүр update гарахаас өмнө аймар их farm таа тэгээ нэг харцаа ярьсан 32 байна. Энэ бүр муу нэг fucking муур бол зүгээр л лээд хөө бүр. Одоо энэ муурнаас бараг 200 дарахад бараг 199 нэ байна. За тэгээд ер нь бол одоо ингээл юм оноогүй оноогүй тэгээд. Тэгээд энэ нэг хоол хийхэд хэрэгтэй юм байна. Сэндвич дээр шууд тэр хоёр tomato, тэгээ нэг corn гэж. Тэгээд зогсоож байгаа харчаарай. Эсвэл шууд screenshot хийж яваад хадгалчаарай. Тэгээд ice cream хүсч байвал тэгээд шууд ice cream-ийг яаж хийхийг хараад тэгээд шууд ice cream-ийг хийж өгөөд тэгээ яваарай за юу. За 25 үлдсэн. За шууд 5-ыг skip лчихье. Аа ингээл бүр унахгүй байхыг харахаар бүр ингээд айгу хэцүү байхгүй надад. Зарим хүмүүс бүр 20 дарахад corrupt хэсэгний tranquil унагаач байхгүй. Би тэгсэн яас бараг 100 хэд дарж ийн тэхүү тэгэхэд зүгээр нэг ганцхан tranquil bloom унаж байгаа байхгүй. Зарим хүмүүс 10 20 corrupt хэсэгний тэгэл юм бэрээ гоё. Та тэгээд corrupt kitsune байвал надад тэгээд бэлэглэж өгөөрэй. Тэгээд байсан ч гэсэн тэгээд зөв үнэгүй бэлэглэл хийх хүсэхгүй бол тэгээд trade хийж болно шүү. Тэгээ trade хийнэ гэвэл тэгээд надад холбогдоорой. Тэгээ манай Discord серверд ороорой. Oh fuck. Яа, на Tranquil bloom ирч би яах вэ? Ингээл иймэрхүү мунжааг хараад бүр зүрх өвддөг боллоо. Сүүлийн 10. Fuck. За манай хоол болцсон уу? За хоол болсон байна. Rare шөл гарч ирээ. Шүл гарч ирээд байгаа байхгүй шүл. Хүссэн юм хийж өгнө дараа нь. За ингээл fruit crate тэ шинэ. За энд биш ээ. Өө гацчих юм. За энд тавьчих. Энэ болсон. Окей. За тэгээ ингээд цагийн дараа ингээл. За update ер нь бол иймэрхүү. Өнөр надад нэг зээ байхгүй. Энийг задалчих идэл. За тэгээд хоёр удаа wipe level унасан гэсэн чинь fuck яагаад байгаа юм бэ? Гурван удаа уначлаа бүр. Гурван map level. Яа энэ бүр зүгээр map level тэгээд тэр Tranquil Bloom зүгээр миний амьдралаас зайлагддаг. Саяны тэр Tranquil Bloom унаагүй бол надад Corrupt гэж нь унасан байгаа. Тэр хоёр нэг л унах ёстой штэ. Тэгж яагаад надад тэр нь унаж байгаа. Oh my God. Энэ бичлэг зүгээр нэг тилтерсэн л бичлэг болчлоо дөө бараг. За тэгээд ийм нэг хоол хийж өгдөг trade систем гарсан ийм нэг update байна. За тэгээд өөр ярих юм байхгүй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа түр баяртай. Тэгээд гарахдаа like, subscribe дараагаарай. Тэгээд спонсор за мэдэх юм билгүй. Ивээн тэтгэгч газарт маань тэгээд үйлчлүүлээрэй. За тэгээд bye.